өөрөө миний бодлого яаж очиж байгаа асуудал бол яг тэр тэр одоо юу хоёр жил амтрах болох гэж байна жаа нэг бие даасан гэж байгаа болох боломжтой хамгийн чухал зүйл бол аль ч асуудалс юм энэ одоо ирээдүйд хорч юм байна хүүхэд багч юу юм байна гэрүүл тэгэхээр хүн амын ухаанд ийм статистик тоо бол залуу хүн амтай орны тоонд ордог. Таавар үзэх юм бол ер нь хүүхэд болон эрүүл байж ирээдүйн Монгол эрүүл иргэний тухайд ярих ёстой. Ирээдүйн сайд байгаа. Тэгээ хоёр эмэгтэй сайд ирээдүйн Монгол орныхоо хорч ирээдүйн төлөө физикч болохгүй хүүхэд болгон дээд боловсролтой болох бас алгүй. Харин хүн болгон хүүхэд хамт байна гэж юм өөр бүгд хийж байгаа. Тийм учраас хоёр сайд одоо хамтраад магадгүй засгийн газрын болоос хойш би дараа хичээлээр явж исэн эрүүл мэндийн эрүүл ахын хичээлийг маань хичээлийн бүрс хассан байж талаар шийдхийн төлөө ялангуяа энэ сууж байгаа мэрэгчлэгчнүүд мэрэгчлийн хүмүүс та бүхний одоо дэмжлэгтэйгээр өнөөдрийн энэ өдрөөс эхлүүлээд 2018-19 оны хичээлийн шинэ жилийн нэгт багш нартай сурах бичгийн хүртэл хэвлэгдсэн байсан. А магадгүй бид нар одоо ажиллахдаа нийгэмд байна ямар өөрчлөлт 20 оны хичээлийн жил болно. Тийм учраас өөрсдөө цаг хугацааны одоо даалгавар өгөөд орох ёстой хүмүүстэй хоёр яамны хамт өнөөдөр үнэхээр хоёр талаас нь ийм сайхан хэвлэгдсэн. Тэгээд хэд түрүү чинь сүрьеэ тэгээд эрт чирэмсдэлт за магадгүй цаана бас асуултын тэмдгийн цаана нийгэм дотор маань бодтоо бас яваа. Төрийнхээ механизм үтцийг ашиглаад сургалтын хөтөлбөрөөр нь дамжуулаад, багшаар нь дамжуулаад, харин эрүүл сайд маань эрүүл мэндийн яамнаас санаачлаад, эрүүл мэнд инновац гэсэн одоо хэрэгцүүлгийг төрийн ордонд хийж, багтгийн хүүхдийн санд бүрдүүлж, төлөвчлэн бодож чимэг, эмчлэг бүрээсэд төрийн үр дүнгийн талаар танилцуулж, бодлого сургалтын хөтөлбөрөөр байдлын шинжилгээний үүднээс заашлын бодлого бүрдүүлж, боловсролын хүрээлэнгийн секторийн үйлчлэгчийн тогтолцоо, доктор танилцуулж, мэндийн хичээлийн хөтөлбөр багшлах багшийн гарын амьд өгөөд явуулсан. Тэгээд бие хоолны чинь за дараа нь биологийн нэмэгч хэл дээр энэ 5.7 гэдэг юм бас. Ер нь ингээ эрүүл мэндийн боловсрал гэдэг маань өөрөө цаанаа бүгдэд зөв зам уул хандлага төлөвшүүлгээ чиглэгдчих ойлголт туслах нэмжэл гэдэг утгаараа илүү харилцаа нэмшээ сэтгэл хөдлөлийн талын ийм одоо сурцгын зорилтууд бас илүүсэн. Эхлээд зэрэг ер нь энэ бие тамирын эрүүл мэндийн боловсрол гэдэг маань бие тамир эрүүл мэнд гэж явна уу? Суралцагчаа яаж үнэлэх вэ? Дараа нь сургалтынхаа хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ яаж үнэлэх вэ гэдэг асуултуудыг зохицуулан шийднэ гэсэн ийм одоо зорилготой.